Байцгаана уу? Налуучууддаа хайр түгээе мэндчилгээний хүргэлт үргэлжилж байна. Бид энэ цаг мөчид нартад мэндэлсэн нандин сайхан өдөр нь тохиож байгаа. Эрхэм хайртай эгч Долгор сүрэндээ хэмээн хаяглаж хамтран зүтгэж байсан дүү нарынхаа зүгээс илгээсэн мэндчилгээг уламжлах гэж байна. Тэвэр дүүрэн цэцгийн баглаагаар төрсөн өдрийн эзний баяр дээр баяр нэмж гэнтийн бэлэг барьцгаая. Сайн байна уу та? Орой минь. Сайн байна миний эгчээ. Та сайхан өвөлжиж гин үү? Мэндчилгээний үргэлт маань үргэлжилж байна. Бид ээлжид маш гоё цэцгийн баглаагаа тэвэрсээр эрхэм шинэхэн зочин Долгор сүрэн эгчийгээ зорин хүрэлцэн ирээд байна. Юун түрүүнд энэ орой мэндийг хүргэе. За, баярлалаа мэнд. Ажил алба тавтай сайхан. Тавтай сайхан байна уу? Тэгэхээр Долгор сүрэн эгчээ өнөөдөр бол 12 сарын 25. Аа. Юу шинэ он шинэ жилийн баяр болох гээд гадуур бөөн баярын уур амьсгал орчихсон байна. Тэгээд баяр дээр баяр нэмнэ гэдэгчлэн таны хувьд бас нэг сайхан онцгой өдөр тохиож байгаа юм болов уу? Ямар өдөр юм бэ? Өнөөдөр миний төрсөн өдөр. За, тэгэхээр яг одоо бидний бичлэгийг үзэн суугаа таныг таньдаг эрхэм дотны хүмүүс нийт налайхчуудын нэрийн өмнөөс хорвоод мэндэлсэн хосгүй баяр төрсөн өдрийн мэнд хүргэе. За, баярлалаа. За, миний эгчээ бид нар нөгөө гэнтийн бэлэг барьдаг. Та ер нь манайхыг үздэг. Үздэг. Аа. За, тэгвэл үздэг нэвтрүүлгээс нь өнөөдөр таныг зориод ирсэн байна. Тэгэхдээ бас нэгэн эрхэмүүдийн гэнтийн бэлгийг авчирсан. Ер нь сэжүүр өгсөн тэр болов уу гэж нэг таамагласан хүн байна уу? Одоо би энэ хүүхдүүд ингэ бэлэг өгсөн. Тэгэхээр одоо найз дүү нар байна уу, ажлынхан байна уу? Тэгэл тийм л байх гэж бодож байна. За. Яг та чинь санахгүй байна. Тэгэхээр миний эгч хэлж байгаагаар ер нь 2 3 хүмүүс санаанд нь бол багтаж байна. Тэгэхээр эргэлзээтэй энэ асуултанд эхлээд дүү нь хариулт өгнө. Ингээм тулд нэг сэтгэлийн сайхан мэндчилгээг уншиж өгдөг дээ. Түүнийг нь их сайн сонсвол бэлгэний учир их тодорхой болох байхаа гэж бодож байна. Хоёулаа сонсъё. Учрах ёстой хүмүүс заавал учирдаг гэдэг шүү дээ. Ерөөлөөр учирсан ер бусын гэмээр сайхан энэ бүсгүйтэй бид анх ажил амьдралын гараагаа холбож байлаа. Угтаан болвол бидний эгч маань юм аа. Уулзаад суухаараа бараг л үеийн юм шиг нөхөрлөж дотносдог шүү дээ бид чинь. Төрсөн биш ч гэсэндээ төөрөлдсөн их хувь тавилангаар учирч ер бусын гэмээр сайхан харилцааг хүндэтгэн дээдэлж төдийгөөс одоо хүртэл биесэн түшиж яваа дүү нар нь танаараа үргэлж бахархаж явдаг шүү. Ер нь та бидний төрснөөс үүрцгүй төрсөн эгч шиг тийм л түшигтэй тулгатай хүн шүү дээ. Хажуудад нь байхад дэргэдд нь байхад дэмтэй түшигтэй байдаг болохоор дүү нар нь өнөөдөр яагаад ч юм танийгаа маш гоёор баярлуулмаар байна. Айлчлан ирсэн настай нь аз жаргалыг авчрах болтугай. Угтан золгосон настай нь уян гэгшгээр дүүрэн байх болтугай. Тантай хамтран зүтгэж ажил амьдралын гараагаа холбож байсан дүү нар нь гэж хаягласан байна. За, тэгээд нэрсийг нь дурдаад яг уу цаадах чинь угаасаа ингээд хэлэхээр сэтгэлд нь за тэд нар маань гээд л учиргүй их сайхан баярлах болов гэж илгээсэн учраас танд төрсөн өдрийн мэнд хүргэж хайр хүндлэл шингэсэн бэлгийг өргөн барья. Хүлээн авна уу? За, баярлалаа. Дүү нарын мэнд. За, тэгээд Долгор сүрэгч нэр усыг нь хэлэхгүй байхад л шуудхан мэдчихнэ гэдэг ээдээ их дотносон бас сэтгэл зүрхэндээ хүлээсэн эрхмүүд байгаа болов гэж бодож байна. Тэгээд нэрийг нь дурдаад яах уу гэдэг даалгаврыг дүүд нь өгсөн. А одоо энэ бичлэгийг цаадуул маань бүр догдлон догдлон хүлээж байгаа болов таныг яаж хүлээж авсан бол гээд үзэх байх. Сэтгэлээсээ хуваалцъя тэгэх үү. За, тий. Би ингээ налайхын цагдаагийн хэлтэст 2006 онд ороод тэгээ 16 жил ажиллаад тэгээ тэтгэвэртээ гарсан. Тэгээ энд хэлтэстэй ороод ажиллаж байхад мөр зэрэгцээ ажилласан сайхан сайхан залуу дүү нар байдаг. Тэд нар маань байна. Наран гэрдэхгүйгүүл Бат-Эрдэнэ дарга гээд энэ дүү нар маань явуулсан байх гэж бодож байна. Аймаар огшиж. Баярлалаа дүү нартаа. За, тэгээд яах вэ? За, их баярлалаа. За, тэгээд манай Долгор сүрэн эгчийг бас цагдаагийн байгууллага яалтчгүй таны бас амьдралтай, ажилтай салшгүй холбоотой. Тэгээд амар тайван амьдралын төлөө гэсэн алтан сайхан тангарагтай үеийн үед мөр зэрэгцэн явсан эрхэм бүсгүйчүүд, эрхэм ажлын хамтрагчид та бүхний минь яруу алдар бадар тугай шинэ он шинэ жилээ сайхан угтаарай. Баярын мэндийг дахин хүргэе. Баярлалаа. Дүү нартаа ч гэсэн та нартаа ч гэсэн баярын мэнд хүргэе. Удахгүй гарах шинэ оноо сайхан угтацгаагаарай.. Баярлалаа. За. Сайхнаараа.